Байгаль орчин аялал жуулчлалын сайдар ахлуулсан засгийн газрын комисс Сэлэнгэ аймгийн ерөө хөдөр түшиг Сүхбаатар суманд ажиллаа. Байгаль орчны эсрэг эмтрэг хууль бус олборлолттой тэмцэх зорилгоор дөрөвд удаагийн агаарын тандалтыг хийхэд нөхөн сэргээлт хангалтгүй хэмжээнд байна гэж үнэлэгдэжээ. Уулархан чиглэлээр олборлолттой явж байгаа аж ахуйн нэгжлэлтэр бас томоохон шалгалт хяналтыг бол хийж хэрэгжүүлсэн. За үүний үр дүнд одоо 4 удаагийн агаарын тандалт одоо хяналтыг бол тавьсан. За өнөөдөр бол Сэлэнгэ аймагт бол ажиллалаа. За Сэлэнгэ аймгийн хувьд бол засгийн газрын төвшөнд бол 122 аж ахуйн нэгжийн дэ тусгай зөвшөөрлийг цуслах энэ хүсэлтийг тавьж байгаамаа. Баримт үзүүлэе. Эхний төрс бичлэг бол өнгөрсөн 8 дугаар сарын 23-ны бичлэг. Дараагийнх нь 12 дугаар сарын 17-ны бичлэг. Эндээс харуулт хууль бус уулуурхай эрхлэгчид байгалийг хэр хэмжээнд сүйтгэснийг харж болох юм а. Засгийн газраас үйл ажиллагааг зогсоосон ч нөхөн сэргээлт огт хийгээгүй байна. Сэлэнгэ аймгийн хэмжээнд 2019 оны байдлаар ашигт малтмалын хайгуулын 39, ашиглалтын 149 нийт 180 гаруй тусгай зөвшөөрөл эзэмшигч байгаа юм а. Энэ нь аймгийн 13 сумын 105,000 гад албайг хамарч байна. Энэний үрээнд бид нар одоо энэ хууль бус уулуурхай алт холборолттой бол хатуу тэнцэж байна. Энэ удаа бид одоо Монгол улсын хэмжээнд сүүлийн одоо 23 жил хийгдээгүй хяналт шалгалтыг тогтмол хийснээр хууль бус үйл ажиллагааг одоо цааш нь үргэлжлүүлэх боломжийг таслан зогсоож байна гэдэг. 2016-аас 2019 онд хууль дүрмийн дагуу ашиглалтын 25 тусгай зөвшөөрөл эзэмшигч байгаа бол 122 тусгай зөвшөөрөл эзэмшигч нь лиценз эзэмшигэл үүрэг бүхий аж ахуйн нэгжүүд байгаа гэдгийг аймгийн засгийн дарга хэлж байна. 14 аж ахуйн нэгж байгуулгын талбайг холбогд хууль дүрмж руу тайланг авч ажилласан. Нөгөө 120-дээс 14 нь яг аль бисэр ингэж аймагтай холбогдож энэ хуулийн дагуу ажиллаж байгаа гэж хэлж болно. Лиценз эзэмшигч хэрнээ газрын төлбөрөө өгдөггүй бүр зөвшөөрөлтэй талбайгаа түрээслэх өөр компаниуд оруулж ирэх зэрэг зөрчил хүндрэл гарч байгааг сум орон нутгийн төлөөлөлд хэлж байна. Мөн хүнд автомашин техник хэрэгслүүдэд нэгдсэн шалгалт оруулах шаардлага байгааг ч уучралсан юм а. Хууль бус үйлдэлд ашиглагдсан техник хэрэгслийг шууд улсын орлого болгох тухай заалтыг Монгол улсын эрүүгэнд хууль зөрчлийн тухай хуульд энийг оруулах саналыг зөв тэгэхгүй бол бид бариад авдаг. Нөгөө техникийг наашаа авчрах гэхээр тэрийг бүгдийн наашаа зөөж авчрах техник, хүн үрлцээ, бензин шатхуун бас хүндрэл гардаг. Өвлийн цагт тэнд ямарч техник ажиллах болцоогүй, ажил үр гүйцэтгэх болцоогүй байгаа тохиолдолд ийм үедээр нь тэгээд дээрэс нь тээврийн хэрэгсэл явдаг болцоотой байгаа дээр нь тэр айлын гадаа байгаа бүх техникүүдийг тэндээс нь тэр хүний эзэмшлийнх биш л бол хотруу юм уу аймгийн төв рүү явуулах үйл ажиллагаа хиймээр байна одоо. Засгийн газраас цаашдаа уулуурхан салбарт хууль зөрчин ажиллаж хууль бус олборлолт хийж байгаль орчны эсрэг гэмтрийг үйлдэж байгаа явдалтай хатуу тэмцэнэ гэдгээ илэрхийлсэн. Энэ хүрээнд эх хонд 170 хүний бүтэц орон тоотой экологийн цагдаагийн нэгжийг байгуулахаар төлөвлөж байна.